Yes багун та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Парист локашн куртюрэ буюу богино хугацааны түрээсийн үйл ажиллагаа явуулдаг энэ чиглэлээр ажилладаг хүмүүсийн үзэсгэлэнд оролцоод ирлээ. Тэгээд үзэсгэлэнээр бас сонсон мэдсэн бас шинээр авсан мэдээлүүдэд та бүхэндээ хуваалцъя гэж бодлоо. Францын үйл хөдлөлийн зах зээл бол маш өргөн учраас зөвхөн Парис хот дээр төвлөрөөд энэ видеогоор Парис хотод үйл хөдлөлийн үн ханш за одоо худалдаж авал бас ямар боломжтой байна. Зархаар бол бас ямар юун дээр анхаарах ёстой юм. Эсвэл хүлээх ёстой юу гэдэг талаар тус видео даахандаа хуваалцъя. Парис хот нь бол өөрөө Европ төвдөө бол бас нэлийн үнэтэй эхний 3-т ордог том нийслэл хот байж байгаа. За тэр ч утгаараа бол үн харьцангуй савлаад байдаггүй. За өнөөдрийн энэ видео хийж явах үед бол Парис хотын дундаж метр квадратын үн 9300-аас 10,000 евроны хооронд байна. За энэ өмнөх оны буюу түүний өмнөх онтой харьцуулбал нийтдээ 6-аас 8% одоо үнэ нь буурсан байна. За гэхдээ мэдээж ямар дүүргээс хамаарат үнэ нь харилцан адилгүй байж байгаа. За үүнийг бас илтгэж байгаа нэг жишээ нь бол одоо Нотрот дээр одоо бүртгэж байгаа үйл хөдлөлтүүдийн худалдааны тоон байж байгаа. За энэ бол сүүлийн 2 жил дараалан одоо буурсаар байна гэдэг тоон үлдсэн байна. За эвгүй одоо үзүүлэлт нь болохоор юунаас нөлөөлж байна гэдэг талаар дараах хүчин зүйлүүдээс нөлөөлж байна. Нэгдүгээрт нь болохоор зээлийн хүү нэмэгдсэн үйл хөдлөх хөрөнгө худалдан авахд 2 жилийн өмнө жишээлбэл 1.5-аас 2%-аас доошо одоо байсан бол өнөөдөр 4%-аас дээш гарсан жилийн хүн. За хоёрдугаарт нь болохоор үйл хөдлөх худалдаж авч байгаа хүмүүс тавигдж байгаа нөхцөл нь бас баг зэрэг чангарсан байж байгаа. За гуравдугаарт нэг том хүчин зүйл нь бол ихэнх хүмүүс өнөөдөр бас зайнаас ажиллах, за мөн илүү их одоо байгальтайгаа ойрхон амьдрах, том хатаас гарч амьдрах гэдэг зүйлүүд бол ковидоос хойш нэлээд эрчимтэй яригдж эхэлсэн. Тийм учраас бас том хотыг орхиж байгаа хүмүүс гэр бүлүүд бас нэлээд бий болсон. За иймэрхүү хүчин зүйлүүдээс болоод ингээд бол Парис хотын үйл хөдлөлийн үнээс ингэж буурж байна гэж үзэж байна. Парис хот нь өөрөө маш олон дүүргүүдэд хуваагддаг. Аррондисмон буюу за зураг дээр харагдаж байна. За хамгийн одоо үнэтэй дүүргүүд бол хотын төвийн 1-4 6-дугаар аррондисмон байдаг. Маш үнэтэй. Тэгээд үйл хөдлөлийн үн харьцангуй энэ дүүргүүд бол буудаггүй гэж яригддаг. Гэхдээ бас бага хэмжээний бууралт сахилж байгаа. За зүүн хойд хэсэг буюу 10, 19, 20 дугаар дүүргүүдэд бол ихэнхдээ хөрөнгө оруулагчдын дүүргүүд худалдан авалт хийдэг. Яагаад гэвэл түрээсээр амьдарх, түрээсийн байр хайж байгаа хүмүүс энэ дүүргүүдэд харьцангуй өндөр байдагтай холбоотой. 15 болон 17 дугаар аррондисмонд болохоор худалдан авагчд бас өндөр байдаг. Гэхдээ бас сүүлийн 2 жил 5-аас 7% бас үнийн бууралтын хүүхдүүд дээр ажиллагдсан байна. 13-аас 14-р дүүргүүд болохоор ихэнхдээ бол маш олон дундсны хүмүүс холилдож амьдардаг. Энэ утгаараас харьцангуй тайван байна гэж бодож байна. 2025 онд юун хэрвээ та үйл хөдлөх Парис хотод худалдаж авах гэж байгаа бол за магадгүй өөр хотод ч байсан хамаагүй. Гэхдээ юун дээр илүү анхаарах хэрэгтэй юм бэ гэхлээр мэдээж зээлийн хүүс анхаарах ер нь харж явах хэрэгтэй. За өнөөдөр бол 4%, за 4%-аас оны одоо 2-3 дугаар үйлрэлт гэхэд бас бага хэмжээгээр буурна гэсэн үзүүлэлттэй байж байгаа. За Парисын хувьд болохоор шинээр одоо байшин байрлал одоо барих тал дээр ерөнхийдөө бол хязгаар тогтоогод эхэлсэн байж байгаа. За 3 дахь нэг том хүчин зүйл бол одоо цахилгаан эрчим хүчний одоо хэмнэлттэй орон сууцыг одоо зах зээл дээр одоо шинээр бий болгож байна. За дөрөвдүгээрт нь болохоор цагуурын хуулс хэрэгжиж байгаа. Луа климагийн. За энэ нь болохоор бас хүчний орон сууцуудыг одоо энерги эрчим хүч ядгалыг бууруулах тал дээр бас байрны эзлүүдтэй хандсан нэлийн тиймэрхүү нөхцлүүдийг тавьж эхэлж байгаа. Жишээлбэл хэрвээ та байрны туризм хийж байгаа бол хамгийн бага баяр юм. Эрчим хүчний одоо хэмнэлт нь байх ёстой гэх юм уу. Тэгвэл заалтуудыг бас зааж өгч байгаа. Түүнээс ийм зүйлүүдийг бас та үйл хөдлөх авах гэж байгаа бол энэ зүйлүүд бас анхаараарай гэж хэлмээр байна.
За хэрвээ та Парис хотод үйл хөдлөлтөд авахаар эсвэл зарахаар тийм эсвэл хүлээх үү гэж бодож байгаа бас дараах зүйлүүд дээр анхаарай. За хэрвээ та худалдаж авахаар өнөөдөр төлөвлөж байгаа бол 10% хүртэлх хэмжээгээр доош нь буулгах явах бол одоо нөхцөл бүрдсэн байж байгаа. Хожим бол ингэж доошоо буух байдал харьцангуй бага байдаг байсан. Яг л тэр өнөөдөр эсрэгээр худалдан авах хүчний тоо нь бол ерэлт бол багатай. Зах зээл дээр худалдах хүсэлтэй хүмүүс их байгаа учраас юм байж байгаа. За хоёрдугаарт нь диагностик DPO гэж байдаг тийм. Энийг маш сайн бас анхаарах хэрэгтэй. Үүнийг бас анзааргүйгээс болж танд одоо сүлдэнд хавуу хийх бас олон зүйлүүд дээр бас нэмэлт зардал гарах учраас энийг бас маш сайн анхаарах хэрэгтэй гэж бодно. За хэрвээ та худалдахаар үйлдвэрлэх хөрөнгөө худалдахаар хэрвээ та сонирхож байгаа бол бас хэд өндөр үнэтэй хэлхээс зайлшгүй хэрэгтэй. Сүүлийн жилүүд бол хэд өндөр үнэтэй үнэл өссөн. Яг өнөөдөр үл яг тийм түвшиндээ бас биш байгаа. Тийм учраас яг өнөөдөр зах зээлийн ханш ямар байна түүнтэй бас ажиллах. Ойртуулсан үнээр мэдээж таны одоо үйлдвэрлэх илүү хурдан зарагдах боломжтой. За хөрөнгө оруулах чиглэлээр худалдаж авах хүсэлтэй байгаа бол мэдээж үйлдвэрлэлийн хөрөнгө оруулалт бол урт хугацаанд ярагддаг, урт хугацаанд хөрөнгө өгдөг. Тийм учраас урт хугацаанд харах хэрэгтэй. Тэгээд өнөөдөр бол хөрөнгө оруулагчид юу нэр л гарч байна гэхэлэр Cartier дүгнийх буюу яг одоо төвийн дөрүүд биш аль болох баг зэрэг аллагдсан. Гэхдээ ирээдүйд илүү их ачаал бодлохоор импакттай болохоор тийм хөө жижиг дөрвүүдэд жижиг одоо хэмжээний одоо метр квадраттай байгуудад хөрөнгө оруулалтыг хийсээр байна. За ингээд эцэст нь түүний хэлэхэд Парис хот бол үргэлж байрны өндөр байдаг учраас түрээслэгчд бол үргэлж байр хайж байдаг. Жишээлбэл хэрвээ та худалдаж авахаар зорж байгаа бол жилийн 10-аас 12 өдрийн үргэлжтэй үйлдвэрлэх Парис хотод болж байгаа бодох хэрэгтэй. За ингээд өнөөдөр та бүхэн Парис хотын үйлдвэрлэлийн зах зээлийн видео хүргэлээ. Таалагдсан суулцаарай шашна. Тэгээд бас комент үлдээгээрэй. Тэгээд дараагийн видеод баярлалаа.